Би өнөө орой бичлэг хийж байна. Би тавчиг дуустал нь тоглож чадахгүй. Тийм учраас яг эхлэгтэрээ хэлхий залуусаа. Дуу мөн гоё олчихж, ойрд тоглоагүй мдэггүй юм байна. Би ойр бичлэг хийхгүй байгаа зүучлаарай. Ойр чистой өнөрөө бичлэг хийх зав болцсонгүй. Энэ миний хүн. Би уцсан сөксөн штэ. Яс мохан бэ. Бас бүгд тодруу нэрээ бодороо. Энэ яс юм гин. Бол бол. Учир нь би томаад түндэрмэн гэдэг нэр олчихлоо. Айлхамжгүй юм аа. Яг хэрэг юу ана? Хүмүүс чинь 9 сарын дараа төрдөг штэ. Гэхдээ супер баатруу дараа наа төрдөг юм. Тэгээд хэр удаан гэж хэдэн сарын хэдэн 7 хоногийн Минут цол нь хид дээр байгаа. Би яма бэлдэх хэрэгтэй хин. Залууса та хоёр бэлийн ороо хэрэг хараа. Би ээжтэй чи энэ дүр явлаа. Аа, имээ маань. Бидний бас түнд сэлдэж мэдчихээрэ. Айлглаа. Тас гисэн тэмдэг үг бэлдчихээрэ. Өндөр ээ, тийм шүү бар. Оо, миний хүүхэдтэй байшин яах вэ? Яах хүлээгэнтэй хонгор мэд. Өчиг хаан хүн төвд ээж нь яг замгүй болох бах. Нэрээ тамдах хүүхдийн хөл гэж хэрэг байна штэ. Яс та гоё байна шүү. Та бүхэн төр хүлээж байгаа. За за би эргээд ирлээ. Би чамцтай болсон. Хөө чамцаа юм сүгтэн бэ? Хөө гарна. Үгүй охин гарна. За за охин гарна. Би ихлэд ийм ээ дундуур чатлаад байна. За би чамцаа юм сүгж мэдэхгүй байж шүү. Үгүй тэгж болохгүй. Үгүй тэгж болохгүй. Чи сайн хэлж хэрэгтэй. Би тэгж чадахгүй. Супер. Яг хэвчээ. Тэнд үгүй хэвчээ. Би яаж утсан юм шиг бай залуусаа би цамттай болсон байсан. Энэ дооцныг миний төлөө цайлмаш. Бэжи, би хараа таа энэ сүүлд ортыг ашигла хүүхдээ дэрүүрээс эдийн үүсэл болох байх. Цэвэрх цэвэр даву өгч бас чихний бүхлээс. Чихний бүхлээс яах гэж байгаа. Хоёулаа нэрээ ойлголоо. Энэ бүгдийг яв. Тэгээ замдаа саад цогцолж байна. Хоёр зэрэг тоглох уу? Тэр яаж вэ? Тэр бодзонд явчихсан. Агаа. Тэгээ болохгүй юм шиг. Чи хэд бүгд яах вэ? Хурд хэрэгжил. Бид таамагтай юм тохиолдож байна. Хэн хийв нэ? Баар чамайг хэлсэн. Чи миний таг шүү. Айруулын дагу. Хоёр тэр одоо хурд чиний яаж хэвэрэн шүү. Би нэг ногоо цамцтай болсон дээр залгууд. Ногоо. Амгаараа. Хоёр хүнээр цааш нэрэ байсан. Нэг мэдээ амар уулзчихсан байж байна штэ. За энэ болох уу? Хам тусан дэх хэрэгтэй. Ахтай харам гэдэг. Миний төлөгрэ. Хамгийн их хэцүү юм. Ахтай хоолд хүү. Би өчтөө олмоор нь штэ. Яа хачга. Энэ хэцүү юм. Аюулгүй шүү. Энэ хамгаалагч маш их баярлалаа. Зүгээр дээ ингээд би яг хэрэгтэй байна. Байсан цамц маань алга болчих. Тэхээр та нарт ямар хөө байна? Мэдхгүй юм биш. За за явхаа шуур аргалах. За за эхэлсэн байна. Энийг затуу. Маа маа маа. Энэ манай хүн байсан биз дээ. Онгоцны цаон гарч үзье. Чамайг мөн оролцуулна да.
Монгол хүн байсан бол микрофон асаах байсан да. Асаагач англ. Үлэнцгийнх нь англ хүн байх үед дүн. Усан дээр үл яхаа үзээс та. Усан дээр үхэх байхад тайлбар усаа. Үхээ. Аа сэлгийм бай, сэлгийм бай, сэлтийм бай. Одоо төрөх гэж багш байна. Чээ шагаар чихгүй. Өтөө зүгээр дэхсэн. За бүгд тэ хайш явцгаах уу? Бид нар тийш явах гэж эсгүүл дээр. За тэгвэл бүгд тэ эсгүүл дээр буухаар бол тохирлоо. Someone has been here. Өтөө гүйлээ үлээ. Юу хайр? Тэр хүмүүс нь яриад өгч шиг байна. Эсгүүл дээр явах боломж Гүрөт тэгээд бүгд скул дээр очих амархан болох юм байна. Yes, найз утга хамт уусан. Гүтэг сайхан тоглосон сууж байгаа юм чи. Би төрүүлээд буучт энэ дандаа. Тэр нүхрийг дагаж явна. Хоёр дахь нүхрийг. Би 3 байна. Төгөлтөр. Монг. Чи хурд санаатай юм аа. За, төгөлт ээ. Баяр саа тогтсон. Хүүхдүүдээ Супер баатар үчин төрснийхөө дараа 12 цаг унтах хэрэгтэй байдгийг. Тэгэхээр энд жаахан цаг гаргаж. Энд сүүндэр мэн төрчдөг нэс. Киногийн мэдэн үзтэн. Эй, чиний өмнөөс маш их баярлаж байна. Би хөөе хөөж байна. Цаг цаг. Залуус руу зүхтээ. Ай, Ее, төгсөлтэн дээр нэр энэ туулаа бол энэ туулаа гэсэн чинь. Ингээд чи энэ маск гэдэг юм суллаа. Адмут байр нэг. Явара, явара, явара. Эмлэг мэмлэг байгаам чи нь одоо юм. Тэнцэн дуусч байна. Дараагийн тэнцэн ээ. Үсэгэрэг нэг хэсэг цааугаа. Сайн нь нөхөд эцэг өгчүүд ээ. Та нараа Миний охны мөлхөгийг бас харах хэрэгтэй. Танаа өгч авраг бийтэй хүүхэд байна шүү. Энд ч нэг хүүхэд биш харин том хүүхэд байна. Тэр уралдаанд орж болохгүй. Энд дээр тгээс 9 нас гэж бичижсэн байна. 9 сар гэж байна. Тэгвэл дэрэгэ бичгээд тайдаг байна. Адаа хэлцгээе. Би уурал маргуул байна шүү. За за тий ч юм уу. Машинтай л болмоор байна шүү. Яаж мөлхөгийг харахаа хэвээр. зэрэг болсон болоод байна. Нэг нь машин цууцуу. Намайг ирээд авчихсан баг та. Би нэг
цайлуул. Ацхой тохож энэ нь доо юм хүм. Тэнт хүм бай. Би позит. Чим. Энд нэг хараг санаад туудын холбоо юм уу? Цэцэгт байцааны үйл төр гэж байна. Тийм ээ. Цэцэгт байцааг хэдэж явах амрах юм бол. Хүмүүсийг ангаачлахад хэлдэг. Ноцок. Ноцок гэж ноцок юм уу? Явцгай. Нисдэ тэргүүнээ. Ноцок нь ноцок юм уу? Ноцок нь юу гэдэг гэж ноцок. Тэн байгаад. Би бол буужинт гар шүү. Энд чинь бүх цаг үеийн шилдэг хорон санаатнууд байна. Бас тэхэрийн зэвсгэн ястаа мундаг юм. Үний рам шүү. Зуун сум тийм үе нь одоо. Энд төсөглөө гэнэ. Хэрэгтэй юм бас байна. Бид нэг аль нь чирэггүй явцгаая. Бид нэг маш хэрэгтэй байсан. Шинжлэх ухаан, танин мэдээ, спорт, хоолын гайхамшигтай хамтдаа. Нэстэ зэрэг маш их юм. Маш надтай хэвчин. Залуусаа. Баярлалаа залуусаа. Энэ залуус намайг амарлаа шүү дээ. Тэр лаазар юу вэ? Скул байна. Хөө нэг байна. Скул дээр бүгдээрээ ирнэ гэж тохироод явсан. Тэгээ тохирсноор ирлээ. Яаж болоод байгаа юм бэ? А бүгдээрээ бууцсан биз дээ. Юу хацараа буугаагүй. Тэр татал юу байдсан бөлөө яцаа. Надад чирэгтэй малгад өө. Байна. Айн бүр айн хөл. Багалж юм шүү дээ. Эмээ харахгүй. Тийм баха. Тэр үнэг улаан маргаад шинэ харсан ч. Бокс мастер. Надад өөр хам сэргээчхэр юм алга. Хам манайгаа имчилчихдэг үү? Ба скул дээр угаасаа их юм олддог болоод скул дээр ирийгээд ирсэн юм биш үү?
өөрөө амжил. Ой, их нэг намайг хаяаж утлаа юм. Яхасны хаанч юм. Намайг хүлээ манайга. Манайга хүлээч хэлтий. Яга хүлээлтий. Аа, энэ бид нар яасан муухан юм бэ? Чадлана гайг. Цай бүгдээ. Тэдэс юм. Хани. Өлөгтэй юм байна уу? Оо, зөндөө байна шүү дээ. Өөр юм алга. Явъя. Залуус дээр очие. Нөгөө хідэн тэнх намайг хаяад өргөцөө. Гэтэл дээвэр дээр гарч. Эднэр чи яасан ядан гат. Ханас. Ханаа татаса. Би танарт очиж тусланаа. Би тэмрийн зал. Төтен тачи юм болж байна. Йоо. Өөрөө чи намайг ч гэсэн алхаа шахаад. Өөрөө амчиг. Юу ч чинь. Намайг хүлээ. Хөөе. Тэсэг хүн. Цэгтэй. Яа ши хүрээд. Нэг дээр хурд очи. Энэ залуус маань юм аа. Тэр явъя гэж. Юу гаса? Миний ярэг өөртөө. Яаж очихгүй л. Тэгээ ингээд бүгдээрээ машиндаа суулаа. Хоёрын таа руу явж гээ. Хоёрын таа хизээд тийш явцныг мэдэхгүй байна. Тэд нар шал өөр газар тэмдэглэв.